За, цаг үеийн нөхцөл байдалтай холбогдуулан бид ярилцлагын нэвтрүүлэгтээ нэгэн чухал зочныг урьлаа. За, зочноо танилцуулахаас өмнө би ганцаараа энэ ярилцлагыг хөтлөж зочинтойгоо ярилцахгүй. За, манай зочинд бол манай редакцийн болоод Граф Цэг хэмээн редакцийн зүгээс цаг үеийн одоо шуугиан болоод байгаа асуудлууд дээр ер нь өөрийнхөө байр суурийг илэрхийлж, зарим тодорхойгүй асуудлууд дээр хариулт өгөөч гэдэг ийм хүсэл тавьсан. За, ингээд надтай хамт манай студид Граф Цэг хэмээн эрхлэгч энэ үш ирсэн байна. За, манай зочин бол Бод группийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Баясгалан байгаамаа. За, сайн байна уу та? Сайн байна уу? За, манай хоёр редакцийн урилгыг хүлээн авсанд баярлалаа. Тийм, би одоо уг нь бол дахиад нэг 2 3 өөр зүтгэж байх юм байх гэж бодож байсан чинь харин заримудынх нь ажил мажил нь болсонгүй, тэгээд хөдөө гадаа явж явах шиг байна. Тэгээд та хоёр хийсэнд бас баярлалаа. Та хаана явж гин үү? Сайхан орж гин үү та? Би өчигдөр энэ спортын ажиллаар Швейцар улсын Лозан хотод ирсэн. Би бас олон улсын спортын байгууллагт бас өндөр албан тушаал хашдаг учраас бас байн байн ийшээ гарч бас ажил энтерээ бас амжуулдаг. Тэгээд дөнгөж одоо өчигдөр ирээд тэгээд ажиллаа хийж исэн чинь харин одоо энэ ч бол нэг өдрийн цаг болж байна. Тэгээд одоо яаж тодруулах юмнууд гарсан учраас бас би бас зарим зүйлийг тодруулж хэлье гэж бодсон юм аа. За. Монголд болж байгаа 20 хэдэн хоног болж байгаа үйл явдлыг та бас анхааралтай харж байгаа бах. Таны нэр холбогдсон асуудлууд их гарч байна. Таны нэрийг бас олон улс төрчид барьж, энэ үнтэй холбоотой асуудлууд ийм юм байна гэдэг зүйлүүдийг бас хэвлэлийнхэнд хандаж мэдээлж байна. Яг хэвлэл мэдээллийн байгууллагууд бол аль аль талынх нь их сурвалжаас аль аль талынх нь байр суурийг хүргэхийг бол зорж байгаа. Та бол яалтчгүй нэг талынх нь байр суурь учраас таны үгийг бас олон нийт болоод бусад хүмүүс бол хүлээж байгаа гэж найдаж байна. Тэгэхээр шууд асуултанд оръё. Баясгалан дарга. Тэгдэг. Сүүлийн үед одоо Монгол улсын ерөнхий сайд асан оюун эрдэнэ ноцтой ноцтой зүйлүүдийг ярьж байна. За, түүний нэг нь бол энэ 5 7 гашуун сухай чиглэлийн төмөр замын замтай холбоотой асуудлууд. Ялангуяа анхны төсөв дүртгэн 600 сая доллар байсан энэ төслийн төсөв дүртэг яагаад хоёр дахин буюу 1.3 тэрбум доллар болсон бэ гэдэг асуудлыг хөндөж тавьж байна. Яагаад төсөв дүртэг нь хоёр дахин нэмэгдэв? Та энэ дээр тайлбар өгөөч. За, нэгдүгээрт бол миний өнөөдрийн та хоёрт ярих гэж байгаа бүх юмаа би бол цаасаар батлана. Тэгээд дээрэс нь бол бүгд баримттай. За, тэгэхээр нэгдүгээрт тэрийг хэлэх гэсэн. Хоёрдугаарт бол тэр төсөл дүртэг бол 600 байж байгаад 1.3 тэрбум доллар болж нэмэгдсэн асуудал бол огт байхгүй. За, хэрвээ тэгж нэмсэн бол тэрийг тухайн үед ерөнхий сайд хийж байсан оюун эрдэнэ өөрөө тэрийг батлах хэрэгтэй. Тэгээд энэ төслийг бол бид нэр 2013 онд батлагдсан төсөв дүртгэөр нь 7 жилийн дараа 2019-оос 2022 оны хооронд бид нэр яг цаг хугацаанд нь энэ төслийг хийж дуусгасан. Энэ төслийн өртгийг 1 доллараар ч бидний ажил хийж явах явцад нэмээгүй. Би бол энийгээ бол маш хариуцлагатайгаар хэлж байна. Энэ анхны бидэнтэй байгуулсан гэрээ бол 792 сая доллар байсан. Энэ 792 сая долларын нь ажлыг бид нэр тэр хугацаанд нь хийж гүйцэтгэж дууссан. Дараа нь бидэрт нэмж ажил өгсөн. Өөрөөр хэлбэл төсөв бол огт нэмэгдээгүй. Харин нэмэлт ажил өгсөн бол өгсөн нь бол тэр бол 213 сая долларын ажил өгөөд, тэгээд тэр ажил нь бас хугацаанд дуусаж, энэ төмөр замыг Монгол Улсын засгийн газарт бид нэр хүндтэйгээр, улсын комиссийн онц сайн дүнтэйгээр яг хугацаанд нь хүлээлгэж өгсөн. Эндээс ийм юм ургаж гараад байгаа. Өнөөдрийн мэдээлэл дээр бол Бод групп 1.3 сая Америк долларыг авилгал болгож БН2 буюу хууль зүйн дотоод хэргийн сайдад өгсөн гэдгийг ерөнхий сайдаас оюун эрдэнэ хэлж байна л та. Ийм авилгалын асуудал байгаа юу? Задалж хэлэхдээ бүр 500 мянгаар нэг удаа, 800 мянгаар нэг удаа ийм авилгалыг Бод групп бэлнээр өгсөн гэж хэлсэн. За, тэрийг бол оюун эрдэнэ ерөнхий сайд өөрөө нотлох хэрэгтэй. Би бол их хоёр гэж хүнийг бол огт танихгүй, амьдралдаа уулзаж үзээгүй. Дээрээс нь би ямар нэгэн хүнээр болон дамжуулж, элдв хангаа ямар дамжуулж тэр хүнтэй бол огт харьцаж үзээчгүй, ерөөсөө тийм бодолч байгаагүй. Тэр 22 онд өлөөдөө тэр нүүрсний сонсгол хийсэн. Тэр нүүрсний сонсгол дээр бол би яг очсон газар нь очсон, асуусан бүх асуултанд нь хариулсан. Тэр нүүрсний сонсгол одоо бүтэн өдөр үргэлжилсэн. Тэр сонсголын бичлэг ч гэсэн одоо байж байгаа бах. Тэгээ тэр сонсголоос ч өмнө, сонсголын дараа ч тэр ер нь би тэр Инх хоёр гэж хүнтэй хэзээ ч уулзаж байгаагүйгээ бас хэлмээр. Тэгэхээр тийм юм огт болоогүй. Төрөний за яг энэ асуудал руу дахиад орно. Яг тэр мөн улс төрчтэйг авилгацсан асуудлаар бас мэдээлэл энэ улс төрчид хийгээд байгаа. Гэхдээ энэс өмнө танаас нэг зүйл асуухад та сая хэллээ төсөв төртг нэмэгдээгүй гэж те. За 2013 оны тэд зүгээр 712 сая доллар байсан юм байна. За тэгтээ 1.3 сая тэрбум доллар болж өссөн. Та хэдэд бол ажил нэмж өгсөн гэдэг зүйлийг ярьж штэ те. Тэгэхээр яг ямар ажиллаар ажил нэмж өгөөд 1.3 тэрбум доллар болчихов. 1.3 гэдэг тоо ерөөсө хаанаас гарч ирснийг би бол мэдэхгүй. Ягаад гэвэл тийм тоотой манайх ямар ч ховлогдол байхгүй. Тэгэхээр энэ төмөр замын ажилд биднийг ажил авахаас өмнө ойролцоогоор 278 сая долларыг Монгол Улсын засгийн газар зарцуулчихсан байсан. Бидэртээ ямар ч хамаа байхгүй. Тэгээд биднэртэй байгуулсан гэрээ бол 792 сая долларын гэрээ байгуулж энэ ажил үүргийг гүйцэтгүүлж дуусгасан. Тэгээд нэмж өгсөн ажил нь бол ямар ажил байсан бэ гэхлээр одоо яригадаад байгаа бол гашуун сухад ганц модны хил хүрэх төмөр зам, өртөө, зөрлөөг, тэр зүтгүүр эргэх ажил, мөн бас бус одоо тэр төмөр замтай холбоотой тохиол холбоо болон инженерийн шугам шүлжээ, эрчим хүчтэй холбоотой ажлуудыг бол нэмж өгсөн. Тэгэхээр энэ төсвийг хэн баталдаг вэ гэхлээр Монгол Улсын засгийн газрын эрх бүргийн байгууллага болох зам тээврийн яамны хөгжлийн төв өөрөө үзээд, зургийн зураад, батлаад, олон шатны дамжлагаар яваад, магадлангаар ороод тэгээд батлагддаг ийм төсөв байна. Тэгэхээр энэ төсвийг бол одоо бидэрт бол ямар ч хамаа байхгүй, тэр хэдэн төгрөгөөр батлагдах уу, хэн батлах уу гэдэг бол бид нар бол гүйцэтгэгч учраас гүйцэтгэхийн ажлыг хийсэн. Тэгэхээр ийм юм байна те. Дахиад нэг талаад асууя те. 272 сая төгрөг бол өмнө нь гараа явцсан байсан мөнгө. Доллар. Доллар. За араас нь 792 сая Америк долларыг бол Бод группийн гүйцэтгэсэн яг тэр төслийн хүрээнд зарцуулсан үнийн дүн. Нэмэх нь нэмэлт ажил гээд байгаа буюу одоо энэ өртөө зөрлөг гэсэн нэмэлт бүтээн байгуулалт дээр 213 сая доллар. Нийтдээ 1.1 тэрбум болж одоо харагдчихээн, зөв үү? Тэгэхээр нэг тэрбум нь бол бодтой хамаарсан ажил байсан гэж ойлгох гэдэг нь зөв үү? Тийм, энэ хоёр гэрээг нийлүүлэх юм бол 1 тэрбум 5 сая долларын гэрээ байгуулсан. Гэхдээ бол яг хийсэн ажил нь бол 997 сая долларын ажил хийгээд үлдсэн ажил хийгээгүй, тэгээд ингээд тооцоо бол дууссан гэж ойлгож байна. А тэр өмнөх ажил бол бидэрт бол ямар ч хамаа байхгүй. Тэр нөгөө нэг маш олон жил яригдсан нөгөө нэг овоолсон шороо, тэгээд ингээд овоолго мовоолго гэх, тэгээд одоо өмнөх одоо тэр 2008 оноос хойш 19 он хүртэл 11 жил хийгдсэн ажлын өртөг одоо энэ төслийн нийт төсөв төсгөл орчлогч байгаа. Тэрийг бол зарим нэг улсууд нь санаатай санамсаргүйгээр бидний ажил юм шиг хожигдож байгаа юм шиг байгаа юм л да. Нүүрсний сонсголтой холбоотойгоор танаас тодруулаад асуухад өнөөдөр бол хууль зүйн сайд ийм мэдээлэл хийлээ. Би тухайн үедээ Голомт банкыг материалаа эрүүлэхийг, дансны хуулгай өгөхийг шаардаад байсан. Өгөхгүй байсаар байгаа шүн өгөөд бид нэр үүр цайтал тэр материал дээр нь ажиллаад боломжит хэмжээндээ ингээд сонсгол бэлдэж орсон гэдэг зүйлийг ярьсан. Дайчлах ажиллагаа юм уу явуулаад нэгжлэг хийчлүүл одоо Голомт банк хадгаламж эзэмшигчд нь хамаг мөнгөө татаад эрсдэлд орчих үедээ дампуурчих гэсэн үднээс бид нар өөрсдөө эрүүлтэл нь хүлээсэн гэсэн юм ярьлаа штэ. Тэгэхээр нүүрсний сонсголтой холбоотойгоор та яг өгөх мэдээлэлээ өгөхгүй одоо зайлс хийсэн байдаг юм уу? Бичиг цаас одоо өгөөд тахт нь одоо эсүүлдэх, тулгаж цагийн нүх гэдэг ийм үйлдэл одоо хийсэн зүйл байгаа юу? Тэр нүүрсний сонсголыг чинь бараг 3 сар шахуу бэлдсэн тэднээс чинь. Тэгээд тэднүүсийн одоо гаргаж өгсөн бүх материалуудыг бол бид нар бол цаг тухайд нь гаргаж өгч байсан. Тэгээд дээрэс нь тэднүүс чинь Голомт банкнаас биш, манай Бод Интернэшнл компаниас, тэгээд дээрэс нь бас ганц тэднийх биш, одоо үндэсний аудитын газар аудит аудит энэ төр бүгд л үзлээсэн. Тэгээд хамгийн гол нь миний нэг анзаарсан юм гэвэл тэр их олон материал аваад тэрэн дээрээ харин анализ хийх чадвар нэг таар байсан болов гэж би бол дүгнэдэг. Би нэгжийн үнэтэй нүүрсний борлуулалтын нөгөө өртгийг асуучвал энэ их сонирхолтой сэдв гаргасан. Одоо Автектэй холбоотой боломжит Бүх гэрээг Зандан шатрын засгийн газар бол ил болгоод тавьчлаа те. Энэ дээр сэтгүүлчид боломжоор бас ажиллаж явах шиг байна. Уул мөрийг бол харж байна. Ингээд харахад тухайн үеийн ханшнаас 22 23 онд бол 60-аас 80 доллараар бага үнээр offtake гэрээнүүдийг хийсэн байна гэсэн юм дүгнэлтэнд бол хүрлээ. Тэгэхээр тухайн үед ковидтой холбоотойгоор одоо бүх юмны үн өсөж исэн үе таарсан байх. Гэхдээ дундаж ингээд харьцуулаад харах юм бол хэр ийм өртгөөр 60 доллар гэж тавьсан, 116 доллар гэж ийм зэрэгцүүлсэн үн тавьсан өөрөө хэр бодтой байсан юм бэ гэж асуух гэдэг. А за. Тэгэхээр бид нар бол инженерийн компани, бид нар бол нүүрсний компани бол биш. Тэгэхээр бол нүүрсний үнийг бол бид нар бол биш, худалдаж авч байгаа тал өөрсдөө тогтоож байгаа. Тэгэхээр тэр нүүрсний үнийг хэн тогтоож байгаа юм гэхээр Монгол улсын нүүрсийг худалдаж авдаг дөрвөн том компани худалдаж авах үнээр тогтоогоод, тэгээ тэр дотроос хамгийн их нүүрсний үнэд нөлөөтэй гэрээ нь бол Чалкогийн гэрээ. Тэгэхээр хамгийн түрүүнд Чалкотойгоо үнэ тохирдог. Одоо ч гэсэн тэгж байгаа байх гэж би бодож байна. Чалкотойгоо үнэ тохироод, тэгээ тэндээсээ ургуулад нөгөө бусад худалдан авагч нартайгаа үнэ бол тохирдог. Тэгээ тэр үн дотор бол манай үн бол ерөөсөө тэр үнээс л ургаж гарч ирдэг. Өөрөөр хэлэх юм бол манайх бол хэзээ ч Чалкагаас хямдхан нүүрс авч байгаагүй. Дандаа Чалкагаас үнэтэй нүүрс авдаг байсан. Тэгээд дээрэс нь бид нар бол авахтаа бол яаж авдаг вэ гэхээр тэр өгсөн нүүрсийг нь, өгсөн үнийг нь бид нар бол шууд цаашаага тэр нүүрсийн тэр худалдан авагч нар шилжүүлчихдэг байсан. Яг л бид нар тэр нүүрсийн 8 дээр бас оролцдог зүгээр л тэр гэрээг нь цаашаа шилжүүлдэг л гэсэн үг. Тэгэхээр бол тэр 130 доллар байж байгаа 60 доллар болсон, эсвэл бол одоо 80 доллар болсон тэр үнийн зөрүү мөрөө гарсан гэтэргээ та нарын тэр судалгаа мудалгааны ажилчин ерөөсөө тэр Чалкогийн үн дээр л хулгуурлах ёстой гэж би бол бодож байгаа. Тэгэхээр бол хэрвээ бид нар Чалкогийн үнээс хямдхан болсон байвал тэр бол харин асуудал болох байх. Тэгэхээр бол тийм юм бүр ерөөсөө огт болоогүй гэдгээ би бас хэлье. Нэг үзэгчдэд ойлголт өгөх үүднээс би танаас нэг юм тодруулчих. Хоёр төрлийн юм төсөл хийдүүлээ нүүрсэн дээр яригадаад байгаа. Нэг нь таван толгой, нэг нь богд төмөр зам гэсэн юм яриад байгаа тий. Тэгээд нийт үнийн дүнгийг харахаар нэг 45 сая орчим тонн нүүрсийг одоо энэ хоёр төслийн хүрээнд одоо бартардаж гаргаад оронд нь одоо бүтээн байгуулалтыг хийсэн гэж ойлгоод байна. Та энэ хоёр төсөл дээр гаргасан үнийн дүн одоо тонн хэмжээгээ хэлж болох уу? Болно болно. Энэ чинь ерөөсөө юуны өмнө бол хараа энэ төсөл бол өөрөө маш их хил амтай төсөл. Тийм ээ, 2008 онд эхэлсэн. Тэгээд дараа нь өчнөө одоо зогссон, хил ам болсон, улс төр болсон, ингээл ингээл бөөн юм болсон энэ төслийг бол манай компани бол хэрэгжүүлэхдээ бол бид нар бүх зүйлийг хууль номынхаа дагуу, санхүүгийн бүх бичиг баримтууд анхан шатны баримтаараа, тэгээд хэзээ нэгэн цагт иймэрхүү хил ам хэрүүл уруул гардал сэтэл болно гэсэн ийм бэлтгэл дээр бид нар бол энэ ажлыг хийж исэн учраас би бол юун ч санаа зовхгүй байгаа. Тийм ээ. Тэгэхээр бол надад бол энэ манад энэ ажил бас одоо гэрээ байгуулсны дараа ч гэсэн тэр үеийн одоо ерөнхий сайд байсан хөрөлцөгч бас хэлжсэн. За, энэ бол хил ам ихтэй хэрүүл оруулах ихтэй ажил шүү. Чи бол одоо яг л яг хугацаанд нь төсөв төртөгт нь тэр багтаагаад чанартай сайн хийгэл үүрэгтэй шүү. Чи бол одоо чамд бол өөр ямар ч одоо өөр зорилго байхгүй гэж бол хэлж байсан. Тэгээ бид нар бол яг тэр ажлыг үнд хийж дуусгасан. А чиний асуултанд хариулахад бол манайх 2019-оос 23 оны 5 жилийн хугацаанд манай компани нийтдээ 12 сая тонн нүүрсийг төмөр замын төсөлд зориулж санхүүжилтээр аваад тэр одоо бүтээн байгуулалт нь дууссан гэсэн үг. Тэгэхээр бол энэ хооронд бол энэ 5 жилийн хооронд бол Эрдэнэс таван толгой компани магадгүй 150 60 сая тонн нүүрс гаргасан баг. Тэгэхээр манад яг энэ төмөр замдаа зориулсан нийт санхүүжилт нь бол ерөөсөө нийт гаргасан нүүрснийх нь 10 орчим хувь болж байгаа. Тэгэхээр манайх 45 сая тонн нүүрс гэдэг тоог бол би бол анхудаага сонсч байна. Тийм бол байхгүй. Нөгөө богдыг оруулж тооцоод байгаа зөв буруу юу? Зөв, богдыг оруулаад би хэлж байна. Яагаад гэвэл богдын төсөл бол тийм, богдын төсөл бол доод бүтцүүд бол манад хамаа авахгүй. Доод бүтцэн гэж одоо тэр газар шороны ажлыг хийж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэр нь бол ажил нь явж байгаа зогсчихсон. А манайх нөгөө дээд бүтц хийх байсан. Тэгээ тэр нь бас ажил нь зогссон учраас тэр богд дээр ерөнхийдөө бол томоохон хэмжээний санхүүжилт гараагүй. А за, 12 сая тонн, энэ тоогоо ойлгочлоо. За, тэгэнгүүт оюун эрдэнэ ерөнхий сайд юу яриад байгаа вэ гэхээр нэг мэдсэн чинь улсын валютын сүн хоосроод 2 тэрбум долларын нөөцтэй үлдсэн. Хэний нүүрс гараад байна гэд үзсэн чинь Бодийн л нүүрс гараад исэн байна гэдэг асуудал ирсэн шүү дээ. Манай нүүрсийг л хамгийн түрүүнд гаргаад ачуулад бай гэдэг одоо нөлөө танай компани байх юм уу? Аль нүүрсээ яаж гаргахыг ер нь хэн шийдэж ирсэн? Тухайн үедээ бол одоо макро эдийн засгийн нөхцөл байдал ч гэдэг юм уу, тэр асуудлууд дээр одоо тухайн үеийн эдийн засгийн хөгжлийн яам, ялангуяа одоо Хөрлөбаатар гэдэг хүн одоо судалгаа хийгээд, шинжилгээ хийгээд энэний үр дүнд бол нүүрсний экспорт өсөөд байдаг. Гэвч Монгол улсын гадаад валютын нөөц 2.7 тэрбум доллар хүрээд ингээд багасчлаа гэдэг үүднээс анх хяналт шалгалт явуулсан. За энэ хяналт шалгалтын мөрөөр Бод гэдэг компани маш олон офтек гэрээний гэрээ байгуулад нүүрсний одоо урьдчилан төлбөр хийж исэн гэдэг энэ асуудал гарч ирсэн гэдэг асуудлыг л яриад байгаа. За та хоёр бас маш чухал асуудал асуулаа. Би тэгэхээр энэнд бол маш тодорхой хариулт өгчий гэж бодож байна. Тэр Хөрөлбаатар сайд яг тэгж ярих нь яасан. Тэгээд одоо бараг дундаас нь 2 тэрбум доллар алга болчихсон. Хайч үеч үгээр баахан эрэл хайгуул болсон гэж санагдаж байна. Тэг яасан бэ гэхээр ковидын үед Монгол улсын экспорт бараг 0 болоод зогссон. Та нар мэдж байгаа. Нүүрс гарахгүй, тийм ээ, хэр хаагдаад Эрдэнэс 5 долгоо гэдэг компани өөрөө бараг жил илүү үйл ажиллагаагаа зогсоосон. Тэгэхээр тэр хооронд манайх яасан бэ гэхээр Эрдэнэс 5 долгоо компани Хятадын 4 том худалдан авагч нартай гэрээ байгуулад тэр гэрээнийхээ урьдчилгаа болгож олон зуун сая доллар авсан. Энэ манай төмөр замын төсөл мөслөө ямар ч хамаагүй шүү. Тэгээ тэр мөнгөөрөө манай Монгол улс одоо нэг хэсэг гадаад валютынхаа нөөцийг бүрдүүлж явж байгаад тэгээд ковид дуусаад нүүрс гараад эхлэхээр нөгөө өмнө нь мөнгө төлсөн байсан худалдан авахч чинь нүүрсээ авч эхлэх юм байгаа ч тийм. Тэгээд чинь тэр нүүрс нь одоо мөнгөний Монгол улс аваад идчихсэн, нүүрсийг өгөөгүй байдаг. Тэгээд тэр нүүрсээ гараад байсан чинь чинь бол ямар ч энгийн хүнд ойлгомжтой хэлээр гарч байгаа нүүрсний хэмжээ орж ирсэн долларын хэмжээ хоёр зөрөөд болохоор чинь одоо манайхыг авсан л гэж хардахгүй юу? Тэгээд үнийн эрэхтэй тэрийг бол Монгол улс өөрөө 2021 22 онд эд хэл хаагдчихсан ковидын үед бол Монгол улс өөрснөө тэрийг аваад одоо сангийн яам Эрдэнэс тавлогоогоор дамжуулж аваад тэгээд тэрийг өөрснөө зарцуулсан байсан нь бол тодорхой болсон. Тийм учраас бол энд бол ерөөсөө тэр манай энэ нүүрсний юм хамаа авахгүй. Түүнээс гадна биднэрт манай компани Эрдэнэс 5 толгой компани ковидын үед өгөх ёстой байсан санхүүжилтээ өгч чадахгүй болоод бүр чинь бас адилхан шүү дээ. Ялгаа авахгүй нүүрс гарахгүй байгаа юм чинь орлого олохгүй. Тэгээд харин бид нэр харин өөр энэ тентхийн байгууллагуудаас өндөр хүнтэй зээл авч энэ төслийг нь бол дуусгасан. Тэгээд тэр нүүрсийн сонсголын үеэр би хаа ханаас ямар ямар банкудаас хэд хэдэн долларын зээл авч энэ төслийг дуусгасан бэ гэдгээ бол тодорхой үнийн дүнтэй нь бол хэлжсэн санагдчихэв. Тийм ээ. Тийм учраас бол тэр манай нүүрс төрүүлж гардаг, нөгөө нүүрс хоцорч гардаг мардаг гэдэг асуудал бол ерөөсөө ор үндэслэлгүй юм аа. Та энэ зуучин ажлыг яаж яваад ингээд оролцоод нүүрсний компанигүй мөртлөө ингээд нэг нүүрс зарах юм ажилд орчод нь штэ. Тэгээд баг заримдаа зарим жилдээ улсын цалинг тавьсан юм шиг юм болж байна те. Тэгэхээр яаж яваад та энэ арилжаа 8-ыг ингээд зуучлаад оролцогч болчиход байд. Манайх бол зөвхөн бээс манайх бол нүүрсний компани биш шүү дээ. Манайх бол инженерингийн компани. Тэгэхээр манайд энэ төмөр замыг бариа гэдэг одоо нэг гэсэн та үүрэг өгсөн. Улсаас. Тийм ээ. Тийм маш богино. Тэгвэл энэ бол маш олон жил зогсчихсон хамгийн чухал төсөл. Тэгэхээр та нар энийг яг хугацаанд нь 22,013 онд төсвөө дуусгах гэсэн. Тэгэхээр харин санхүүжилтээ нүүрсээр өгнө гэсэн. Тэгэхээр бид нар тэр санхүү бид нар чинь нүүрсний компани биш учраас тэр нүүрсийг цаашаага худалдаж авдаг компаниуд руу л үндсэндээ 1 долларч нэмэхгүйгээр одоо юу гэдгийг бидэрт өгч байгаа тэр үнээр л цаашаага дамжуулаад өгч байгаа. Тэгээд бид нар тэндээсээ мөнгөний аваад тэр төмөр замын дуусгах өгсөн гэж ингээд энгийнээр бол ойлгоход тэгж болно. Түүнээс гадна бас нэг юм хэлэхэд манайхтай байгуулсан өчнөө олон оптикийн гэрээ байгуулсан гэж хэлээд байгаа. Тэгэхээр манай компанитай 11 байсан зөв үү? Үгүй, манай компанитай оптикийн ерөөсөө ганцхан гэрээ байгаа. Санхүүжилтийн ганцхан л гэрээ байгаа. Бидэд өөр гэрээ байхгүй. Тэгэхээр бид нар тэр нэг гэрээний дагуу тэр Эрдэнэс 5 толгоогоос төмөр замын бүтээн байгуулалтанд зориулж өгч байгаа нүүрсийг нийтдээ 36 хавсралтаар одоо 36 одоо хавсралт гэрээгээр 29 худалдан авагч нарт нийлүүлсэн байна лээ. Өөрөөр хэлбэл бид нэр өгч байгаа нүүрсийг за одоо энэ удаа Жаюд өгчих, энэ удаа Ecom өгчих, энэ удаа Norinco ав, тийм энэ удаа Stua гэж компани ав гэдэг ингээд өөрөөр хэлэх юм бол тэр хуваарлтыг нүүрсний гэрээ гэж ойлгоод байгаа байхгүй юу? Тэгэхээр зарим үед бол тэр компаниуд чинь нүүрсээ худалдаж авч чадахгүй, мөнгө өгч чадахгүй болно. А зарим үед бол нөгөөдөл нь одоо илүү санхүүгийн чадвартай нь тэр манад өгч байгаа нүүрсийг худалдаж авч чадна. Тэгэхээр тэр бол нийтдээ одоо тэр 29 компани гэдэг байгаа бол үнийн ихтэй бол цаанаа бол нэг 4 5 компани л байгаа л да. Тэр 4 5 компани нийтдээ 36 удаагийн одоо хавсралаар л тэр нүүрсийг худалдаж авсан байлаа. А Оптикийн гэрээ бол нэг л байна. А тэгээд 29 компани байна уу? Цаанаа 4 5 компани байна уу? Яг энэтэй холбоотой яг тэр таны хэлээд байгаа Norinco-г бусад компаниудтай холбоотой гэрээнүүдийг засгийн газраас ил болгохдоо энэ бол бүгдээрээ нууцын тамгатай, нууцад хамааруулсан гэдэг зүйлийг яриадсан. Яагаад цаашаа зарж байгаа бол нэг нууцад хамааруулсан? Худалдах Тэр бол одоо засгийн газраас тий асуусан дээр баг. За ер нь бол би бол одоо энэ талаар бол одоо бараг бүтэн өдөржингөө сонсголоор ярьсан учраас та нар тэр сонсголыг дахиад үзсэн дээр баг. А яагаад би өнөөдөр ингэж энэ асуудлыг ингэж одоо та нарыг урьж ингээд ярьцлага өгье гэсэн байдлаар тэр Оптек ч юм уу нүүрс мөрстэй холбоотой биш. Намайг өнөөдөр Монгол улсын өндөр албан тушаал хийж исэн хүн тийм ээ авилгал хэр хавд өсөн гэж гүтгсэн учраас би тэрэн дээр илүү анхаарал тавьж тэрэнд хариулж байгаамаа. За тэгвэл яг энэтэй холбоотой нэг юм асууж болох уу? Тэгэхээр би тэр их хоёрыг шүүнийг танихгүй. Тийм юм огт болоогүй. Мөнх Эрднийг таних уу? Танай компанид ажиллаж исэн. Тийм болохоор бүр ингээд засгийн газрын хэрэг эрхлэх газар руу энэ хүнээ оруулаад энэ өндөр албан тушаа нууцын мэдээлэлтэнд наваач тавиад ийм ажил хийсэн байна гэж хэлсэн. Тэр Мөнх Эрдэнэ бол манай компанид огт ажиллаж байгаагүй. Хоёрдугаарт Мөнх Эрдэнэтэй 11 тэрбум төгрөгийн гэрээ байгуулсан гэж одоо хэлжвэл тэр гэрээгээ батлаа та. Ерөөсөө тийм юм огт байхгүй гэдгээр би бас хэлмээр байна. Тэгээ тэр Мөнх Эрдэнэ энэ ч гэсэн өөрснөө хэлсэн байх шиг байлаа. Би саяны түрүүний сэдв дээр ганцхан асуулт асуугаад хэдүүлээ саягийн тантай холбоотой авилга албан тушаалын хэрэгүүдтэй холбоотой асуулт асууя. А та бол та хэлж байна. Яг энэ 13 оны техник эдийн засгийн үндслээр бид нэр төсөв зүртгийг нэмэхгүйгээр төслөө бол цаг хугацаанд нь ингээд хүлээлгэн өгсөн гэдэг зүйлийг ярьж байна. А гэтэл яг ялангуяа ерөнхий сайд нар таныг тантай холбоотой тэгээд таны хэрэгжүүлсэн энэ төсөлтэй холбоотой их ам муу байх юм. Сая ерөнхий сайд асан оюун эрдэнэ хэлж гин сайхан бэлэг бас ярьцлагаараа хэллээ. Энэ төмөр замаар чинь нэг вогон нүүрс гараагүй штэ. Тийм учраас эний чи яг бүрэн дууссан гэж хэлэх үү гэдэг зүйл ярьж байна. Нэг вогон нүүрс гарсан юм уу гараагүй юм? Гараагүй бол яа. Би тэгэхээр одоо бол энэ дээр нэг хэдэн тодруулах хэлээд гэх. Төмөр замыг бид нэр 23 одоо 3 онд хүлээлгэж өгөөд одоо 22 онд 22 оны сүүлээр хүлээлгэж өгөөд за миний мэдж байгаагаар өнгөрсөн онд 2025 онд нийтдээ 6 сая тонн нүүрс тээвэрлэгдсэн. Өнөөдөр өдөр болгон 8-аас 10 цуваа вогон өнөөдөр гашуун сухатын төмөр замаар тээвэрлэгдэж байгаа. Энэ бол Монгол улсын 1-р зэрэглэлийн хамгийн сайн баригдсан чанартай төмөр зам. Хэрвээ энэ төмөр замыг манай компани бариагүй байсан бол өнөөдөр манай Монголын улс төрчид нөгөө л овоосон шороо нөгөө л юм зөрсөн мөрсөн гэдэг юмаа яриад хэрэлцгээхаар байсан гэдэгт бол би бол 100% итгэлтэй байгаа. Хэрвээ манай компани тэр төмөр замыг бариагүй байсан бол өнөөдөр хил холболтын асуудал ч яригдахгүй, тэр харбины гэрээгээд байгаа юм ч яригдахгүй, өөрөөр хэлэх юм бол юу ч хийгдэхгүй байх ёстой байсан гэдэгт би бол бүрэн итгэлтэй байгаа. Нөгөө талаар одоо сэтгүүлчид янз янзын улс төрчид овоосон шороо гэдэг юмыг бол зөндөө ярьсан. Тэгэхээр тэнд бол ямар ч овоосон шороо байгаагүй гэдгийг би бол баталгаатай хэлмээр байна дахиж. Тэгэхээр тэр нэг овоосон шороо гэдэг нэг сэтгүүл мэтгүүлж гараад нэг зураг мураг аваад л байсан. Тэрийг бид нар бас тэр ажил тэр овоосон шороог нь үзээд олоодох гэж хэлсэн. Гэтэл тэр нь хаа байсан Сүхбаатар аймгийн баруун урд хотод хийгдсэн шал өөр ажлын зургийг аваад энэ бол одоо тэр гашуун сухатын төмөр замын овоосон шороо байна гэж гаргасан байна лээ. Тэгээ сэтгүүлчид та нар тэрийг эрен суруулж араас нь хөөцөлдөж явна биз. Тэгэхээр би бол тэр нэг улс төрчид одоо Элдв хангаа юм яриад одоо өөрснийхөө хүсэл одоо нийцүүлээд Элдв хангаа юм ярьдгийг бол би бол тоодогчгүй тэгээ эргэжил байв. А харин зүгээр одоо Элдв хангаа тэр өөрснийхөө улс төрийн тэмцээл намайг дотоо оролцуулж Элдв хангаа хэл ахуул авсан авсан энэ төр гэж ярьж байгаа явдалд бол би бол игдүүцэн дургуутж байгаа. Тэгээ тэрийг тэгээд энд тэнд очиж тэр баталдаг юм байгаа биз. Өөрснөө бодож олсон тэр зохиол мохиол Элдв хангаа тийм ээ тэр хүний ярьсан үлгэр мөлүүд итгэж явдаг юм бол тэр нь бол тусдаа асуудал болно биз. Тийм ээ. Түүнээс гадна тэр Инх хоёр гэдэг хүн чинь бас над руу их дайрдаг хүн шүү дээ бас. Тэгэхээр одоо энэ ингээд янз янзын тийм яриад л байдаг. Би бол тэгээд яг л тэгээд ярьж л байгаа одоо улс төрөл юм чинь. Би бол тоодогчгүй, тийм ээ. Одоо тэгээд инх хоёр бас өөрөө бас очиж тэр юм уугаа яана үз. А тэгээд бол та хоёроо энэ асуудлаараа ингээд янзын сайхан ярих л юм байна, тийм үү? Би бол ямар ч асуудалгүй бүрэн гэрчийн мэдээлэл өгөхөд бол асуудал алга. Тийм ээ. Харин тэгээд харамсалтай нь тэр нөгөө нэг Монгол улсын одоо хууль орчинд энэ хүн бүтгэх чинь бол эрэг эрэг биш болоод тэгээд одоо ер нь хэнийг ч юу ч гэж гүтгэж болохоор болчихсон юм байл шүү дээ. Би тэгээд тэрийг одоо сая л мэдчих явлаа. Уг нь бол одоо хүн бүтгэсэн хүн бол одоо ингэж эрүүгийн харилцах хүлээгээд шийтгэний хүлээх ёстой баймаар байтал тэр чинь одоо тийм биш юм байна шүү дээ. Тэгээд одоо тэр бас их сони юм юм л байдаг юм байна. Тэр чи одоо өөрөө хууль биш болохоор худал мэдээлэл тарахтай холбоотой эрэг хуульд бас 13 14 гэдэг заалтаар маргаа үүсгэхэд сэц үндсэн хууль зөрчсөн байна гэж үзээд их хурал түүнийг нь хүлээ аваад түдгэлдсэн байгаа. Энэ асуудлаар бас тэгтээ улсын хурал дээр ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Энэ асуудал шийдэгдэх үз. А тэгтээ баясгалан дарга одоо юм болгон учир шалтгаантай байгаа шүү дээ. Тэгэхээр таныг одоо хэлж гин энэ тэнд хүнээ аваач байршуулна. Одоо мөнх эрдэнэ гэдэг залуу гаргаад ирлээ. Хууль зүйн сайдтай холбоотой асуудлыг яа гэж хэлсэн дэд сайдын асуудал бас давхар гараад ирэх. Энэ тэнд хүнээ аваач байршуулдаг гэж юм. За хууль зүйн сайдад тухайн үеийн сайд одоо ч сайд байна. Хүнд одоо ингээд 1.3 сая доллар өгсөн гэж ярьж байна. Дээрэс нь яг энэ төслийн гэрээ байгуулсан анхны өдөр энэ ерөнхий сайдаас оюун эрдэнэ өөрийнх нь пост шүү. Анхны өдөр 5 толгой төмөр зам компани голомт банкнд дах данснаас Бод Интернэшнл компани голомт банкнд байрших данс руу 110 сая доллар шилжүүлээд бэлнээр гаргаад за энэ 110 сая доллароо Монголын улс төрчдийг авилгачаа гэдэг асуудлыг хөндөж тавилаа. Энэ бол ноцтой мэдээлэл. Та энэ дээр бас өөрийнхөө бодлыг хэлээч. Тэгээд нэгдүгээрт бол одоо тийм их доллар аваад явж идэг гэж юу ч гэж байх вэ? Тэгээд дээрэс нь одоо манай компани энэ төсөлтэй холбогдсон бүх орлого, бүх зарлага, тэгээд бусдад төлсөн, тусам бүсгэж төлсөн төлбөр, гэрээлсэн үнийн дүнгууд бүгд ямар ч мөнгөний зөрөөгүйгээр таарч байгаа. Тэгээд дээрэс нь би түрүү хэлсэн энэ бол аюу хил хамтаа төсөл учраас бид нар бол энэ дээр маш их цэгцтэй хандсан учраас тийм ээ энэ бол ямар ч хэлсэн тийм асуудал огт байхгүй. Тэгээд бид нар бол энэ төсөл дээр орж ирсэн орлогоодыг орлогоор нь бүртгээд татвар төлдгөөрөө татвараа төлөөд, гайл худлааны татвараа төлөөд, олон улсын аудитаар аудит одоо аудит хийгдээд тийм ээ. Тэгээд дээрэс нь бас үндэсний аудит маудит энэ төрөл ер нь үзээгүй газар байхгүй. Тэгэхээр бол тэр оюун эрдэнэ ерөнхий сайдын тэгж хэлж байгаа юм бол ор үндэсгүй тэгээд боломжгүй зүйлээ. Тийм ээ. Тэгээд дээрэс нь Монгол улс одоо маш хатуу хяналттай болсон. Тийм ээ, та нар мэдж байгаа 20 сая төгрөгөөс дээш хэмжээний бэлэн төгрөгийн гүйлгээ чинь одоо бүгд Монгол банкнд мэдэгддэг. Тийм ээ. Тийшээгээ очиж тайлгндаг. Тийм юм байх болцоо байхгүй. Тэгээ тэр хүн одоо хаанаасаа тийм юм олж сонссон юм. Тийм ээ. Тэгээ бодвол одоо өөрөө харсан юм болоо тэр мэрийг одоо бас өөрөө бичлэх үү дээ. Би бол тэр их хоёр гэж хүнтэй амьдралдаа уулзч үзээгүй, гар барьж үзээгүй. Сонсгол дээр тарж ирсэн гэдэг байгаа тийм. Тийм сонсгол дээр үгүй ер нь тийм. Надад тэгж энэ тэнд одоо би ямар улс төр мөсөд орох гэж байгаа биш. Надад тэгж скандал энэ төр тавьж энэ тэнтэй амьтан хүнтэй уулзчих надад юм ямар сонирхол байхгүй. Тийм ээ. Таныг ингэж улс төрийн тэмцлийг хоорондоо хийдэг юм байгаа биз? Аа. Бас нэг юм ноцтой юм хэлсэн. Ерөнхийлөгчийн сонгуулийн дараа л юм шиг байгаа тий. Ер нь Баттулга ингээ хил ам хийгээд байна. Хөрс сүхийг ингээд ерөнхийлөгч томилох гэсэн чинь. Тэгэхээр энэ одоо нүүрсний энэ том төслийг нь явуулчихаа. Тэгвэл ингээд тангараг өрөх. Тий, тангараг өрөх хийх нь өмнөх өдөр ч гэж үү тий. Ийм юм явсан гэдэх юм. Одоо таныг ч үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн муудалцсан гишүүдийг нийлүүлдэг ганцхан хүн гэж хэлсэн шүү дээ. Монголд байдаг одоо ганцхан одоо эвлэрүүлэн зуучлагч маягийн юм ярьсан. Тэгээд наад чи одоо намайг магтаж байгаа мó нуулж байгаа мó? Одоо энгээрээ. Их хүчтэй нөлөөтэй гэж бодож байна. Би нэг юм олсонгүй хиний тангараг өрөх ёслох юм бэ? Хөрөл сүхийг хөрөл сүхийг тангараг өрөхийн өмнөхөн. Гэхдээ тэр хүн чинь тэгээд одоо ерөнхийлөгч болцсон юм чинь одоо тэгээд надад ямар хамаатай юм. Тэр өмнөх ерөнхийлөгч хойд ерөнхий одоо иж байгаа ерөнхийлөгч хоёр угаар бол хүссэн үсэг уулзах үйл уулзсан юм бид. Таныг аль нэгэнд нь үйлчилдэг гэж хэлээд байгаа байхгүй алсуураа ер нь бол Баттулгад юм уу одоо хөрөл сүхүүд юм уу тийм. За тэгээд манай төмөр замыг эхлэхэд энэ хоёр хүний нэг нь ерөнхийлөгч нөгөөх нь ерөнхий сайд. Оюун эрдэнэ өөрөө ерөнхийлөх газрын дараад. Тэр Хөрөлбаатар гэдэг байгаа нөхөр чинь Сангийн сайд. Сангийн сайд байсан. Тийм ээ. Эднээс бол энэ төслийг бол мэдхийн заавар мэдэж байсан. Энэ төслийн ач холбогдлыг маш их гадарлаж байсан. Энэ төслийг заашгүй хэрэгжүүлэх ёстой гэдэг дээр бүгд санал нийлсэн. Тийм ээ. Би бол тэгж ойлгосон. Тийм ээ. Надад бол энэ төслийг яг хугацаанд нь чанартай хийх ёстой гэдэг хатуу үүргийг л, тийм ээ, Батхулга гэдэг хүн ч хийж байсан. Тэр Хөрсөг гэдэг ч хүн хийж байсан. Тэгээ би тэр үүргээ бол яг нэр хүндтэйгээр ёс төртөөгөр хийж дуусгасан. Би бол тэр ажиллаараа бол бахархаж байгаа. Ганц би ч биш, энэ төсөлд оролцсон мянган мянган одоо инженер техникийн ажилчид, 100 100 туслан гүйцэтгэх компаниуд бол энэ ажилдаа бол асар их бахархалтай байгаа. Тэгэд өнөөдөр энэ Монголын төмөр зам гэдэг энэ компани, таван толгой төмөр зам гэдэг энэ компани өнөөдөр Монгол улсын хамгийн их орлоготой, хамгийн ашигтай компани нэг болчихсон байгаа шүү. Тийм ээ. Тэгээд тэр янз янзын элдв хангаа мэдээллийн тэр хийгээсээ өмнө тоо баримт статистикийн юм тэрийг харж байгаарай гэж, тийм ээ. Ерөнхий сайд байсан, тийм ээ, өндөр албан тушаал хийжсэн тэр улсуудыг, тийм ээ, хүний хов жив амаар биш, яг баримтаар, тийм ээ, одоо баримтан тулгуурлаж юм а ярихыг бол би хүсэж байна. Тантай холбоотой дахиад нэг хүний асуудал. Аха. Дахиад нэг хүнтэй холбоотой юм яригдсан. Энэ нь болохоор Амундра гэдэг хүн одоо медиа группийн захирлаарч ажиллаж байсан те танаа бүтцэд. Энэ хүн ингээд хамаг улс төрийн хорыг нь найруулаад, зургийг нь зураад, за ер нь ард талд нь энэ байгаа да. Би одоо хинээс Батулгаас холдуулахын тулд Амундраг өөр дээрээ авч ажиллуулсан юм а. Одоо өөртөө байлгасан юм а гэж оюун эрдэнэ ярилцлагынхаа үеэр хэлсэн. Амундра гэдэг хүнтэй ямар холбоотой вэ? Хөөе, энэ чинь одоо би 30 минут гэсэн чи одоо баг цаг боллоо яана. Нийлсэн. Хоёрдугаар одоо манай хурал ингээд дуудаад байна намайг. Тэгэхээр яг одоо би энэ асуултанд хариулаад тэгээд дуусгая. За юу. За. Тэгэхээр би бол ерөнхийдөө бол ямар ч хүний улс төрийн үзэл бодол, итгэл үнэмшлийг бол хүндэтгэж, ерөөсөө тэр хүмүүсийн гаргасан шийдвэрт бол огт нөлөөлдөггүй. Хүмүүс дуртай дуртай нь ажиллана үз, дургүй нь өөрийнхөө хувь заяагаар сонголтоо явна үз. Тэ? Тэгэхээр бол Амундра манай компани захирал байж хагаад одоогоос бараг 6 жилийн өмнө, тийм ээ, ажлаас гараад ерөнхий сайдын өөрийнх нь зөвлөх болсон. Өөрөө бол тийшээ гавал дуртай явсан. Тийм ээ. Тэгэд оюун эрдэнэ ерөнхий сайдтай бол ажиллаж байсан. Тэгээд нэгэнт тэр хүн ажлаас гарсан. Тэгээд тэр хүн, тэр хүний өөрийнх нь улс төрийн сонголт. Тэгээд тэрнээс хойш тэр хүний хийгдсэн ажил, тэр юу хийсэн мийсэн гэдэгт бол би бол ямар ч хамаа байхгүй. Түүнээс гадна би хинт ч ямар ч үүрэг даалгавар өгдөггүй. Тийм ээ. Би ямар ч хүнийг одоо ингээд тэгээд чи ийм юм хий гэж хэлдэггүй. Ямар ч одоо ер нь бол та нар бол ингэж ярьдаг шүү дээ. Тэр хүний, тэр хүн, энэ хүний, тэр хүн, би бол тийм юм итгэдэггүй. Тийм ээ. Ямар ч хүн өөрийнхөө итгэл үнэмшлээр л ажиллаа хийдэг учраас, тийм ээ, тэр Амундраа тэр сүүл очиж 5 жил одоо тэр улс төрд ямар юм хийж ирснийг би бол мэдэхгүй. Харин зүгээр манай компанид ажиллаж явах үедээ хийгдсэн гэрээ контрактууд бол, тийм ээ, яг л одоо компанийнхаа хуулийнхаа дагуу тэр хүнтэй одоо холбогдож, тэр хүнд одоо аюу харилцалт бол тэр хүний л асуудал. Тийм ээ, энэ бол бусдын асуудал бол биш. Тэгэхээр бол тэр тэр хүн очиод хин нэгнтэй холбож байсан, яаж ажиллаж байсныг бол би бол одоо өмнөөс нь бол одоо ямар нэгэн байдлаар тайлбар өгөх бол би бол боломжгүй. Түүнээс гадна хараа, та нар хараа, энэ ярилцлага чинь тэр миний тэр нөгөө нэг энэ оюун эрдний мэдээлэлтэй холбоотой байсан байхгүй юу? Тэр одоо ярьж байгаа марж байгаа юмнуудтай. Тэрнээс биш энэ би бол яг сүүлд нь яг энэ одоо бүр дууссаны дараа, энэ хэл холболтон дууссаны дараа, бүх юм дууссаны дараа бол одоо тэр тэр энэ офтек гэрээ, тэр төмөр зам, бомор зам холбоотой бол одоо бүр дэлгэрэнгүй бол хэрвээ хүмүүс сонирхох юм бол шүү дээ, яриа бол өгч болно, тийм ээ. Энэ тэгээд энэ энэ бол нэг тийм амар амтг хүн сонирхоод одоо бас сэтвч бас биш шүү дээ, тийм ээ. Та олддгүй болохоор нэг олдсон дээр ингээд түлчихэд газ газ юм асуугаад явчих. Одоо ганцхан зүйл тэгээд дуусгачих. Үгүй, та нар одоо одоо та одоо тэгээд тэгээ одоо энэ сүүлийн үед болж байгаа асуудлууд дээр гарсан энэ сүүлийн үеийн галдаа сэдвүүд дээр та бол баг бүгднийг няцааж үгүйсгэлээ. Ингэж няцааж үгүйсгэж байгаа юм чи ирээд энэ хүмүүсийг хуулийн байгууллагад ер нь өгөх үү? Тэгээ одоо эдгээр чинь хуулиар шийдэгдэхгүй юм шүү дээ. Одоо өгөөд нэмэг юм биш шүү дээ. Тийм ээ. Одоо тэг хүн бүтгсэн ч одоо би ч гэсэн чамайг одоо бүтгээд одоо тэгээ яахчгүй юм биш шүү дээ. Ер нь бол за одохгүй тэр хуулиар ер нь бол зүгээр за мэдхгүй. Тэгээ тэр чинь бол тэр нь бол одоо баримт нь байгаа. А баримт нь байвал Та ялах боломжтой юм шүү. Нэр төрөө Яг хөө иргэний хууль сэргээж энэ төр авах гээд бас ёстой юм шүү. байгаа баг. Юу ч гэж ярьж бие биенийгаа гүтгэж доромжиж болохыг бол бид нар бол яг одоо харж байна шүү дээ, тийм ээ. Тийм учраас бол эднүс цаашдаа бол энэ ямар ч муухай юм гарах юм билээ. Би бол одоо тэрнт л бас санаа зовж байна. Эднүсээ яаж ч одоо ард түмний хооронд талцуулж юу ч гэж хийж болох юм гэдгийг нь бол ил тод харж байна. Тийм ээ. Тэгэд үнэн бодит байдал гэдэг юм бол алга болох юм байна. Тийм ээ. Тэгээ одоо энэ дээр бол тэгээд одоо бүх хүмүүсийг талцуулаад тэг ер нь ямар ч ажил хийх болцоогүй болох юм байна гэж би бол тэгж л одоо харж байгаа. Тийм ээ. Тэгээд энэ тэр улс төрчид бол ерөөсөө тэр мөрөн тэр бол огт хамаагүй байдаг юм байна. Би танаас ганцхан юм хувь хүнийхээ үднээс асууч. Одоо ингээд хувийн хвшлээ ноолол гэж бүгдийг толгой дараалал ингээд будаа олгож штэ. MCS, MAC, Бод гэл ингээд бүх том компаниудыг барьж авч жаад ингээд муулж штэ, зодж чинь те. Энэ юу н цаашдаа үндснийхээ эрх ашиг нийгэмдээ ямар хор нөлөөтэй гэж та харж байна. Одоо Монголд юу н сайн тийм том нүүртэй групп компани үлдээхгүй болтол нь ингэж хутгаж бүгдийг нь муухай харагдуулах ажлаа хийжлээ л да улс төрчид. Одоо тэгээд энэ одоо бидний туулах ёстой зам юм байлгүй бодвол тэгэл одоо манай монголчин бол ардчилсан чөлөөт тийм ээ орон тэгээд иймэрхүү замыг бол би бол одоо заавал туулж иж өөрийнхөө өөр дөрийг мэдэрч иж л энийг л үндэсэх ёстой байна л гэж би бол дотроо бол их төвчээтэйгээр харж байгаа шүү дээ, тийм ээ. Энэ нэг бол бид нар бол тойрч гарахгүй туулж л гарах ёстой хувь заяа гэж би бол бодож байгаа. За богино хугацаанд урилга хүлээж авч бас хүмүүсийн бас сонирхож байгаа сэдвүүд дээр зав гаргаж бас тодорхой өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн танд баярлалаа. Баярлалаа. Аа баярлалаа.